Тэгвэл улсын хурлын дээдэр хат нэр дэвшиж байгаа хоёр нэр дэвшигчийг бол дэмжиж байгаа. Тэгээ өнөөдрийн энэ 8 дугаар чуулганаар улсын хурлын оо судалтай намууд үлгээ байгуулад үлгийн удирдлагуудаа оо баталгаажуулаад ингээд ер нь бүрэн хэмжээнд оо ажиллах юм болцоо гарлаа. Тэгэхээр зэрэг энэ юу хөө одоо эхэн дээр нэг үг хэлээд авъя гэж би бодоод байгаа хүн л дээ. Би энэ улсын хурлын хэд удаа сонгогдож ажиллахдаа энэ их хурлын гишүүдийн энэ хурлаандаа одоо оролцох ирц энэ байдлаа холбоотой асуудлаар одоо баян шаардж ирсэн ийм гишүүдийн нэг байгаамаа. Тэгээ тийм учраас бол энэ анхдугаар чуулган дээр энийг хэдүүлээ нэг яриад ойлголцоод авчих нь зөв байх гэж бодоод байгаа юм. Их хурлын намгийн газраас анх удаа сонгогдож байгаа улсын хурлын гишүүдэд мэдээлэл сургалт зохион байгуулж явуулсан. Тэгээ энд оролцсон хүмүүсүүд байна бол бид бас нэлээд одоо ойлголцол төрсөн учраас энэ өнөөдрийн чуулганд ихэд бол яг л цагтаа ирж байна. Тэгээ бид нар бол ер нь 5 минутын өмнө одоо ирд суулцааж байя гэж ингэж одоо тохирсон юм байгаа юм шиг. Тэгэхээр өнөөдөр энд оролцоогүй одоо хүмүүсүүд бас мэрсэр байгаа. Тийм учраас нэгдсэн нэг ойлголттой болчих нь зөв байхаа гэж. Ер нь бол энэ удаа дараагийн улсын хурлын чуулганыг хараад ахар зэрэг нэг хэсэг улсууд бол яг цагаараа суудаг. А нэг хэсэг нь бол одоо баян хоцорч идэг. Тэгээ мөн одоо нэр усаа дуудулаа тэгээд ингээ хоцроод байдаг. За тэрнээ ч бол нэг тоож байгаа юм байхгүй нэг ийм маягаараа явж ирсэн. А нэг хэсэг улсууд бол ерөөс огт ирдэг. Өөр байхгүй одоо хэдэн сар одоо үлрэлээр ирэхгүй. Тэгээ харин одоо эндээс аваад үзэх юм бол шин зөвхөн жамингийн мөрөн сэдэн дам өнхөөгийн чин жаргал жаргал домби нийгмийн бодлогын байнгаараа жигждийн бажаргал домбийн бодлууд улааны байсан хүрл бадрын болгон туяа сайн хүүгийн гомбаатар бадарчин цэндийн мөхөр гомбилдоогийн мөхөд өнхөөгийн ойн чимэг цэнчэр даваа жанцынгийн сарангэд бацүүхийн саран чимэг цэвдөржин туваа Чимбатын ондром Цэдэн дамбын Цэрэн бунцаг Цэрэнгийн Чимбүрэн Содмын Чин зөвлөлт болсон Цэрэнгийн хам болон Төрийн байгуулалтын байнгаа Монголын төрийн нэр хүнд одоо унан гэж юм байхгүй хамгийн ихний юм бол одоо энэ хуралдаанда хариуцлага сахилга энэ ирс гэдэг юм а сайн хариуцах хэрэгтэй Тэгээд дараагийнх нь бол дэгтэй холбоотой асуудал Эх хурлын гишүүд одоо хуулийн дагуу мэдгэл сайн асуулт хариулт энэ бол байлгүй яах. Гэхдээ одоо бас яг хэлсэн ажил асуудлаас хадвар явьчдаг нэг гин бий шүү. Тэгэхээр одоо шинэ улсын хурлын дэгээр бол энэ бүхний нэлен цэгцлэгдсэн учраас энэ их ойлгомжтой болох уха гэж бодож байгаа. За нөгөөх нь нэг асуудал нь бол одоо ашиг сонирхолтой ангид байх тухай. Улсын хурлын гишүүний одоо тангарагийг бол бид нэгвэрчлэн одоо шийдвэр тангарага өргөлөө шүү. Тийм учраас энэ ашиг сонирхолтой сангид байх тухай асуудал. Тэгээд одоо хөрөнгө орлоготой холбоотой асуудал. Энэ хил ам дагуулсан ийм байнгаараа ширнэн байдлаа жишээ. Эхний шиг бүгдээрээ анхаарч авахгүй болов. Тэгээд сүрэн яндан барин зур сандгийн Ганбаатар, Ганболд, Жамингийн Мөнхбат зэргэл биш. Тусан намсрын гоё хүчлөөний бүр зур сүрэнгийн сумын озор, Жамийн Орлогийн Зүгбаатар, Олон Дуржийн Дагтах Сүрэн, Ухнаагийн Хөрсөх, Тусан зэргийн хамглан, Нямагийн хин хот. Төсвийн байнгаараа Ганбалын амар төвшин хоёр дэд дарга бүлгийн дарга нар бол Энэ хурлын ирц дэгтэй холбоотой Нурын алтан хуйг сайн боёо. Ширнэн байдлаа тийшээ. Нурын ширнэн байдлаа. За хоёр их хурлын дэд дарга нар улсын хурлын тухай хуулиар улсын хурлын байнгын ороодын үйл ажиллагаа, нам бүлэг эвслүүдийн үйл ажиллагааг уйлдуулан зохицуулах гишүүдийн Нэбалын амар төвшин зөвлөгчийн анд бодсор. За ёс зүйн дэд дарганы дарга Батманы богийн Батэрдэнэ гишүүн болвол энэ ирцийн мөдийг ард түмэнд 7 хоног болгон Төсвийн байнгаараа зохицуулагдсан. Ганбалын амар төвшин дэд дарга байнгын ороо болохоор төлөвлөж байна. Энэ бол бас гишүүдийн ирц ёс зүй төдийгүй бас нийт төрийн албаны ёс зүй сахилгах дэг журмыг сахиулахад онцгой үүргээр болтой юм дэд дараа болно гэж ойлгож байгаа. Батэрдэнэ гишүүн ээ. За ингээд гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Монгол улсын их хурлын дэд даргаар Төмөр Баатарын аюул сайхныг сонгох саналыг дэмжээ гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулъя. Санал хураалтыг гар өргөж явуулнаа. За 100 байна. Датгал
тогтолцсон төлөвлөсөн гүшүүн байна уу? Нэг хүн байна, бүр өдөр ч гүшүүн тогтолцсон. За. За. Монгол улсын хурлын дэд дараагаар салдангийн одон туяа сонгох саналыг дэмжиж гисэн саналын томьёолоор санал болгож явуул. За. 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 Татгалцсан төлөвлөсөн гүшүүн байна уу? Татгалцсан. За татгалцсан төлөвлөсөн хөө алгаа. За улсын хурлын дэд дараагаар Төмөр Баатарын аюур сайхан Салдангийн